Өдрийн ивэнтгч газар шим аяллыг амттай болгоцгоё. Нэвтрүүлгийн ивэнтгч Макси Про. Эй, сайн байна уу? TikTok нэвтрүүлгээ дахин болж байгаа та баяртай байна. За тэгээд манай өнөөдрийн дугаар за жинхэнэ сенсац болсон хоёр хүн ирсэн дээ. За манай нөгөө судлаач одоо мөөжийн би нэрсэн байна. Яг юуны судлаачийг хэлэхгүй ямар ч судлаач. Тий, ямар ч судлаач. Нэвтрүүлгийн өмнө бол юу судлаа ярьцгий. Гүр ядгуур судлаач. Ядгуур судлаач. Тэгээд юу судлаа одоо хэлэх. Ядгуур судлаач. Тэгтэл судлаагүй ингээд 18 дугаар зуунаас хойсон. Зон зонараас судалсан. Дооны өнгөөр нь шууд мэддэг. За тэгээд мөн манай Батгүй мөн ирсэн байна. За тэгээд бид гур та бүхэнтэйгээ хамт өндөр сайхан буу алнаа. За сонь сайхан юу вэ? Сонь сайхан яах вэ? Сарын өмнө ямар ч соёлоо яриа л тээ. Тий. За зургандаа явна. Ингээд нэг нэгсэр бол сайхан бараг дууссан байна. Тэгсэн. Сая хэлгантад басна 20 хоногийн зураг авч байгаа. Тэгээл хотод нэг хоёр өдрийн зураг авал одоо тэгээл эвлүүлгийн ажилтай. Нэг өнгийн өмнөхөө тэгээл 50 да. Нэг өглөөс ирэл ингээд харсан чинь яндангийн усанд нөгөө борооны хайлганы усанд усанд орсон зогсож байна тийм ингэж хэрэгцээ орон нутгач усанд орох газар байхгүй бат боломж тийм бест юм шиг шүшүүртэй ойрлцоо тийм аа гоё таац тийм өндөр өндөр нүх айгуу тийм таарад байгаа юм шиг харин тийм борооны усанд ороо тэгээд хэрэг арилгасан бодох зүгээр айгуу хурдан тийм ихтэй харлан л шүү тийм ер нь тэгдэж гол ус мөснөр хурдан харлцдаг тийм шүү ер нь тэгэл гол ороод гараад тэр питар болоод тийм нүд чинь ярьсан юм даа л гэж Манайхан нь тэгэл ер нь хараа ястаа хүмүүсээс дутхааргүй нутгийн хүмүүс бол сууж идэв шүү дээ. Баагаа. Хав армар болцоо. Баагаа л тааш. Тэгээд нэг хүнс мүнсэндээ олон ингээл улан лактал тэгэл илгийн авдаг. Одоо бас нөгөө морь малан дээр задгаа байгаа хүмүүс бол яалцгүй тэгэн шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд ямар ч юм. Наасан бодож явчих. Хээрээр тэгэл явж байгаа юмч гэрээ хийж байгаа. Аяа яа. За, саяны хийсэн зураг авалт чи ямар кино үзсэн бэ? Ямар юм юу ямар сэдвтэй кино үзсэн? Энэ одоо бидний зурсан амьдрал гэдэг юм. Уянгийн драма. Хайр дурлал уран сайхны кино. 7 сарын 10-наас IPTV-д Universal Digital Look TV-гийн дэлгэцээр зөвхөн IPTV-гээр гарах юм тийм. А ер нь жоохон уянгийн ойл болдог. Уянгийн тийм хайр дурлалын драма л хийж үзсэн. А за. Хэр ээм болох вэ? Өөрийгөө хэр ээм болдгийг үзэх гээд. Юу хүн уу хийж байгаа хүн их ээм авах юм бодвол бас л тийж ээм ээм кино гэж болох байхаа гэдэг бол би бол Хэрэг ям болох нь гэдэг л үтсэн сая. А тийм. Тэгээ ер нь яаж вэ? Хүмүүс юу одоо юу гэдэг хамт явсан багийнх нь юу гэж байна? За энэ зүгт алнаа л гэж байна. А ямароо л хэлээ одоо. Ямароо л хэлээ. Тэгээ мэмөө сценүүд авсан тэгээл ямароо тагаж ямароо л зураг авалтан дээр байсан хүмүүс чинь ар гэрлүүгээ цалгаж хайр маяа илчилсгээ гэж. А тийм. Гин санаж манадах шиг үлээ шүү дээ. Хоёр дахь нарийн чинь зохиол уншаад зохиол дээр нүү юм янзлах гэдэгсэн чинь 2-4 үнсэн гэсэн. Яг л чи эмрд өүлээд уншиж чадахгүй юм шиг. Аа, гацаад байна. Тэгсгэл тэгсгэл өнөөр гээд уншиж чадсан байлчлаа гэсэн. За, за. Тэгвэл гоё кино болох нэ. Манайхын явуулсан тэгээ активгэр нэгэн шинэ эмо кино бол шинээр мэдлж байгаа юм шиг байна. За, тэгээд кино театрууд руу гарахгүй юм шиг тийм. Гарахгүй. Зөвхөн IPTV-гэр. Тийм, ер нь одоо нөгөө зуны сэгчийн ер нь кино театр матер ер нь театрын хүмүүс чинь нөгөө тал талтайж тараад тийм. Тийм шүү дээ. Тэгээд одоо нэг голын иргэд майхан бариад л тэгээд ийш тийш өгдөө явцгаа. Тэгээд Starlink-ээ зоож байгаа гэсэн үг тийм. Тэгээд нөгөө нэг 8 сараас сайхан гаргаа сүүлээр хүмүүс ч орж ирэхэл яг л дэлгэцэн уран бүтээлүү театр зэрэг юм сэглэн дэс театр тэгэл юм уу тавьчих бүх хамтлаг тоглолттой байгаад л тийм яг шавдан шүү дээ дээр үйлс юм шүү тийм ерөөсөө тийм бүх юм нь болоод зэрэг зэрэг болоо гаргуус нэг ганц сезон тэр юм чинь тэгэл мөнгө өр дуусаагүй байх тэр яс гост юм шиг гоо тийм Энэ чинь хотроогоо явахдаа мурдаг юм шүү дээ. Одоо бид нэг оюутан чи гайгүй болчиход байгаа гэсэн. Биднээс юу оюутан болвол юм байна. Эвгүй байсан шүү дээ. Эвгүй эвгүй. Тэд нар чи яалч байгаа гэдэг. Тэс 9 сарын 1-ээс 10 сарын 1 хүртэл мөнгөтэй. Явчих яв. Тэгэл 10 сарын 1-ээс сүүлэл тэгээд 6 сарын 1 хүртэл мөнгө. Би бол ерөнхийдөө бол 6 сарын 1-ээс 12 сарын 31 хүртэл мөнгөгүй л байсан. Хагас хагас жилээрээ л мөнгөгүй. Гэхдээ ер нь тэгэл дээр чи тэгэл бүхэл юм тэгэл хомс байсан. Хомс тий. Мөнгөтэй үн баг тий. Боломжтой үнч баг тэгээд орон нутгийн чи яваал Тэгээ нөгөө гэртээ харчаад буцаад ирэхээр бурзааж ирдэг. Аа. Наа оюутан байхад одоо нэрийн хэлээд хэмээн дарамтын залуу ингээд анх шүтээсээ хойтол тэгээ дөрүн тал хашаа бариад ээж аав. Тэгээ нэг байшин бариад нөгөөдөг чинь юм хөлдөгчнөр нөгөө юм төмөр юм чимгэлэг ингээд амбар хийж өгөөд. Тэгээ байсан тэгээ тэр чинь эхний жилдээ нөгөөд чинь шууд задгаа болсон шүү дээ. Дөрүн тал хашаа төлцсөн. Оо за. Тэгээ уулын тэгээ хашаад байсан шууд тэгсэн чинь энэ хойтол нь задгаа болчихчих гэж өөртөө төлөөд тэгээ хашааг болсон. За. Хашааг болоо нөгөө төлөө мөлнөөс хямраал. Тэгээ байжгаад нэг 2 дугаар семестртэй чөлөө байжгаа нэг цагаан сараар яваад. Дорон төрч хүрээд ирэхгүй. Хүрээд ирсэн бурцаацсан. Бид нар тэдэд очих гостуу гэсэхгүй. Тэгээд очисон чил
Дандаа хоолгүй байдгүйхгүй тийх угасаа. Бид нар хар гэр гэр нэрлэлсэн. За, яваа. Хар гэр. Хар гэр мөр үнэ вэг үзээ. Тэр гадны хашаанууд төдөгдөв сүүлдээ үнэнүүд нь 3 4 үн яваа дахиад байхгүй болоо төлж мөрөд гэсэн. Тийм байх. Тэгээд нэг юм майхан шиг нэг юм гэртээ заяа. Тэгээд нэг хар гэр лөө очих ус ус яг л хар гэр дөчод. Тэгээ байдсан чинь өөдөөс хоол идэхгүй гэж байна. Бүр хаагч юм. Бох танах бүр хоолтой мөг байгаа шээ. Сайхан гүрэлтэн шүд идэхгүй тэгээ л даа гэж. За хідүүл байгаа л хүний тоо авлаа. За. Тоо онгодо гараад амбараа онголголоо. Тэгээ амбар онгоц чи дээр үдгээд сүү хөлдөөгөөд ингээд тогоо хөмбрүүлэн хөмбрүүлэн тавьчихдээ шээ. Тий, тий. Тэр шиг гэрээсээ ирсэн заяа дөрөв хоног дөрөв хоноор хідэн шуудаа гурилаа нүлээ яг ингээд 5 өдөр 7 өдөр тасралтгүй гүрэлтэн шил хийгээд хөлдөөгөө тэгээд ингээд амбарт ингээд гүрэлтэн шилүүд ингээд бүрк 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 хөлдөөгөө тавьчихсан. Яа. Тэгэл цуулаад очоод цоо зэрж байгаа л нөгөө юм хүмбүр юм гүрэлтэн шил хийж байгаа тан аваад тан тан гэ нэг гурван ч аваад ээ ман дэр үт хаваас. Тэгээд тавьчихлаа гал дээр тавиад пап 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 гүрэлтэн шил. Хоол бүх тэр нь бас хавирхтай гүрэлтэн шил. Ястай гүрэлтэн шил. Тэрс тэр нөгөө яс мас байгаа шүү дээ. Тэр чинь хоньд нь нэг юм гурван ч нэг юм гурван ч тэр чинь 15 жилийн юу гэж ийм том цуцаан хөлдөөс юм гүрэлтэн шил. Одоо нэг ийм юм байгаа шүү дээ. Тий. Тэгээд тэр үуч нэг юм гурван ч авах гэж мангар том ийм цуцаан тийм гурван ч авах. Дөрөв хүнд нялга. Тэгээд тэр чинь нэг халаагаад ингэ пок пок хийгээд амар гоо. Хамгийн гол нь тийм их гүрэлтэн шил дээ халааж идчих. Тэрс үгүй сайхан залхах өгөх шиг. Тэр чинь нэг бодлоор амар хамар уухгүй. Өдөр бол ямар төрлийн хоол моол хийхгүй. Суд цүцээр хаглаад аваачаад халаагаад идчих. Тэгээд Монгол хүнд бол гүрэлтэн шил бэст таалагаад. Бэст тийм. Тэгээд наадмын би бол бас мэдээд байгаа байхгүй. Би дээр нөгөө найзтайгаа салхимлал нь гараад нөгөө нэг одоо юу гэдэг анг өрөө мөрөө гэж явдсан шүү дээ. Тэгээд нутгийн нэг нөхөр байдаг байхгүй очингууд нөгөө газар л. Тэгэхээр шүн бид чинь баг нэг өнгөрөөгөл орсон ч нөгөө унд чинь өрөөнд гэрчтэй ганцаараа оо та нар ирсэн үү гэснээр хүнжлэн онгоц нохоо шүлэг гаргаад нохоо тэр хурдсан дулаахаа дулаахаа оо яаж ийм ах нар хоол идэхгүй за тэгээ шууд энд ороосоо фа төр тогоо могооч авах гэж юу юм өсөн юм ингээ тэр чигээр байж ахгүй гаргаж ирээд жиг хаг аваад хоонд гал түлээл бус тэгэл болоо гоё. Тэгэхээр хамт явж ирсэн нөгөө анхудаа явж байгаа юм шиг нөхдөд ингэж ихсэн. Жохоо жирэх нөхөн нөхөн бөөс байхгүй юм байна. Өвөл хөлдөө өгчтэй шүү дээ. Нөхөний бөөс хөлдөж. Манай тэр гарагч гоёо. Тэгээ тэдний зэрэг байж байгаа тэдний дээр нь осах гэж хөвжин байдаг гэсэн. Дөрөв чи шар. За. Тэгээ тэр хөвжин байгаа байхгүй. Тэр хөвжин солордгоо. Аа тийм хамгийн жанга дээр. Хамгийн жанга дээр гаццсан зой тийм. За. Тэгээд л жон гусмсоос сууж байгаа л хөвжин чангадаа ядарга болоод гэсэн кассетний хөвжин. Үс наадхаа суллаач тэгээд хөвжин. За за гэдэг. Гуц гаргаж ирээ гуцсан дотор ороогоод авдартай хиймэл яг таарч байгаа. Яа гэх юм аа бодож байгаа. Бүгд юм атгээ тохиролцсон. Тэр бол эрт очиж ханагууда манай адиа. Манай адиа зүжиси адиа. Хувцын зэгсрэн гээд өглөө эрт босоод нэг хувцын зэгсрээ тэгээд хичээлд төвлөрчихгүй. Өглөө босоод хувцын хагаад олоог. Яам ус яг ч тэр хувцсан унтцсан унтцсан. Хувцснууд яа хаана байсан бэ? Тэгээ гахаа заа заа өнгөрөө. Тэгээд нөгөө найз босч ирээл мэрэл ингээд байж. Чи ойш. Том гаши хайшин шууд ганцхан хэлж хувцстай юм уу гэд. Яс их. Хувцсан хэсэг гэсэн хувцс ч олдохгүй гэсэн. Хувцсан чи хөөж л шүү дээ. Хөргсөн онголсон. Хөргсөн. Яа яа. Ингээд. Тэр хувцс юу хийцээч хүн сонтгоо гэсэн. Зүгээр шүүгээ олсон. Хувцс шүүгээ олсон гэж. Өтөгсөн стаф надад ингээд гэдэг. Тэр найз чи зургаар байна уу гэж. Тэр нөхрийн чи таньна уу? Би нэвтрүүлгийн дараа харуул. Оо хин үү гэж шууд тэгнэ. Аа за за за. Тийм. Амар сонирхолтой санагдав. Гой гой гой. Тэр үн чинь бас айкуу айгу өндөртэй юм байна. Тий. За нөгөө нэг ирж байгаа найзууд нь зал би яг хувцсан шигс юм гээд мэдсэн. Тэр нөхөр чи дээ зүг. Хүн юу нэг ягаараа хөргөцний хөлдөгсөн зур хувцаа гэж бодох үү? Яа ч бодохгүй. Та хувцаа алдсан байгаа шүү. Алдах юм уу? Энд чинь хин Эстраны хаалт мэрэг зохиосон гэх чинь. Кристи. Манай Алтан газар ресторанын одоо юм хөдөө энэ Монгол хоолнуудыг одоо 6 сар болгоо апдейт хийдэг хөөхгүй. Шинжлэгдээл. Та ирж ирээ. Ирж нөгөө ийм юм таа. Нэг сүтгий гэдэг. Сая тэгэр ингэр гэл. Өдөр таш багтай хэжэл. Одоо тогны шүл болтой. Энэ стандарт. Одоо нөгөө заад авдаг тогны. Анх байж байгаадаа хийсэн нөгөө нэг юм бүзэний хорхог морхог бүгдийн. Тий. Бүгд менеж юм ч та. Тий. Ер нь л одоо анхнаас нь л одоо энэ бас ковид яг дараа их онгоос ирсэн шүү дээ. Тэ наа чи манай брэнд тогнос юм. Шууд суг мууны хөөс цаатай. Яг чинь одоо нэг юм мэдгүй өөр юм л ер нь шууд сүлэрхүүл хоолтой юм. Хоол руу явдаг болсон байшаа. Батгүй ер нь хэр шүдэн дортой юу? Асуулахгүй шүү дээ. Махтаад бол бүгдийн нэг шүү дээ.
Яг тийм тэр энэхгүй. Багхгүй. Удаан ч жоохон марах. А тийм. Гурилд гайгүй. Гурил морилоос тахцуулахгүй. Тэг Монгол хүн гурил байхгүй болцдог юм шиг юм. Тэг хүмүүс тааш. Тэг манай ихтэй шиг гайхаад тааш. Биш миний ам нэг идчихэж байгаа юм чи юу мах гурилаас өөр юмс юуч байхгүй байна. Цөөн гурилтай шүү. Цөөн гурилтай шүү. Хизээс өвлөхгүй байна. Би ч одоо гиз мцээ багсгийг л гурил идэхгүй гэж гүрид. Тэгэл яа ч юм идмэр санаатай авч. Тэгэл. Тэгэл алдчихсэн тий. Тэгэл баг. Гай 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 идчихсэн. А тэгтээ бас нэг баг баг л хийчихэл. Гот нөгөө нэг би энэ гой туранхай байхаас илүү хурдан бүдүүн болчих гээд болцсон л тий. Юм юм битмий битмий. Чи яаж ингэж гож ингээ төрлөгийн юм. Би гоё. Коттой юу? Баг идсэн штэ. 2 сар гарсан баг идчихэв. Гэтэ ер нь мэдэн босч байгаа турсаар гэж тий. Өсөө тассан. А тийм баха. Цэцэг хасах гэж 9 гис сассан. Одоо дэмэмдээ завдахгүй. Дэмэмдээ хас нөгөө гидсэн ер нь хасахдахгүй юм байдгийг штэ бас. Гэхдээ ер нь нэг амар бүр нарийн бүр ингээ цаг зав зарцуулж явах. Тэгэл амар сүртэй нэг ууланд явж байгаа нэг нэртэй тэгээд нэг очоод худлаа зам дээр алхаад байж гисэн кино миноога. Тэгээд бужигна тэгээд натур матургаад явцгаа хайлт. Тэгээд очоод бүр дөнгөн дөр горил. Тий. Цөнгүүд нэгэд гой баг идэл. За танаа сайн натурын хоол яасан? Натурын хоол яг хуу тэнцэнээс хэлгэнтийн нэг тоглож. Гуанзыг базаал. Аа тэнцэнээс би тоглоод. Яг хуу гой нөгөө өглөө болгох шинэ өрөмтэй. Аа. Шинэ өрөмтэй талхтай. Тэр нутгийн брэнд гоё том талхтай өглөөний цаа уучаал. Тэгэл өдөр нь уран бүтээлчнээсээ минь нүг асууж хоол цагаан жицгээчэл. А зүгээр аа. Тэгээ юм дээр хоол сайн байхгүй л хэцүү юм шүү. Тэгээ тийм юм. Юу тийш тэг кинонд дэр чинь хоол байхгүй. Ялангуяа энэ нөгөө киноны арай албаны залуучууд үү хамгийн сүүд унтсан хамгийн их тусна. Аа нэг юм. Яг хүн төчөр ажил хийн дээр. Аа. Одоо ингээл зураг авалтны каран зоон байрн тэ бодлон ингээл гэрэл мэрэл гэл ингээл. Тэгээ тэр хүмүүс үү чи яг сайхан одоо нойрн баг байлаа ч гэсэн ч яаж хүнсэн сайн байхгүй болов тийм. Харин тийм. Өдрийн баг 3-4 алтай. Оо тийм 3-4 алтай л. 3 бол баг багд нь шүү тий. Тий тэгээ заримдаа шөнийн зургах юм дөрөө тэгээд хүний шиг. Хаа шүү нэмэлт дөрөө хоол авна шүү. Харин тийм ээ. Тэр кино зургийн ер нь хүмүүсээ сонсоод байх тийм хоолол чартаа бол авах гэдэг юм шүү тий. Хоосой тий өлтөр групп чи яаж нөгөө хэдэн чинь ажиллах урамтай тэгээд царийн хүртлийн тостаас нь царайтай байдаг. Тэгэхгүй л үгүй л ингээд ингээд уурлаа. Юм юм авчилж гэлээ. Тэгээд тэгвэл ха? Багын багын. Төх юу гэдэг юм шүү. Хоолоо. Тэгээд хаатай хэрүү хийдэг. Тэгээд зөндөл болж ирсэн баг тий. Хийгдэл идэх хүмүүс. Тэгээд таарч төчнөө л кинонд тоглож ирсэн тэгээд хоол л их чухал байдаг гэж би сонссон шүү. Хоол чухал чухал. Амар чухал. Хоол шилдэ. Тийм үү. Эдний чи одоо ирэхээр тэгэл дандаа нэг тийм хүлээ авалтаар л ирэх юм. Газар учраас тий. Энэ одоо нөгөө шинэ нэгдсэн нөгөө хоёр ангийн отог гэдэг өрөөтэй болсон. За энэ дотор чи хуучин зүгээр задгаа байж тий. Тийш тий гадаа суулга. Тэгээ энэ бас нөгөө бас бичил ангийн махан менютэй. Юу? Тий зөвшөөрөлтөө одоо дуулаа муулаа. Хур хур шуу ятууны битүү шүлмүлгээд. Яг нөгөө намар нөгөө зөвшөөрлөөр нь бүгдийг цоглуулаад. Тэгээд гоё юм часисэн тий менютэй. Ятууны шилчэн бол нэг аягийн хуу талгуургаа өсгөлүүлсэн юм шиг болчихсон. Юу юм амар болчих. Одоо хэрийн бор галуу ятуу хоёр бол амар шин. Одоо ятууны шүд уусан тэгээд энэ талгуур нэг юмор өсгөцөө яав гэсэн чинь зүгээр. Зүудний зээч байхгүй бүр ингээд сүс мөс хааж нам. Тэгэн штэ. Амар утга юм. Юу нь бол амар сайн л гэж ярьдэн штэ. Яг ангаах ухтай ухаан дээр бол батлагцын баахгүй мөртлөө яг хөдөө бол за энийг уугаадах гэсэн гоц. Хам хүүд ус гал зүр нойр хоёр цаг нам удаж. Нам удаж. Тэгэн тийм. Туулаа ус гэж зүнтэр тий. Тийм шүлмөл ирж идэхэр бол идэхгүй. Намар болох байх. Янз шүү дээ. За энэ одоо юу вэ? Зэрлэг хахам ах хатлаар дээ. Тэгээ тэрэндээ ороогдоод. Тий. Магаш нь экологийн цагтаа дуудаж байгаа. За өлтөр яасан гээ хэрэг юм. Нэг гахаа яра буруутсан. Энэ хөвсөд нэг ахаа өйдөг гээд ингээд хүн амт ан хийхээр очиод явд юм байл. Аймгийн дуртай ингэ нэг. Ерөөсөө авдггүй. Үгүй авдггүй. Ангал дуртай. Ангал дуртай. Тэгээд байж бол ахыг та өргөө өргөө гэдэг үргэлжлээд явуулчихдаг. За. Тэгээд байж байгаа дах нэг өдөр ахаавс юм. За. Авах хэрэгтэй. Олон жил юм. Авах хэрэгтэй бүр. Янз бүрийн амьсын гэдэг. За. Тэгсэн ах тэрнээсээ хойш баримжаалдаг болсон гэнэ. Тэгээд бол юу анах гэдэг юм бэ? Хөөш. Энэ баг чинь одоо хизээ хийнийх вэ? Эзэнийх вэ гэдэг. За чи гахаа алдгаас чи 2 жилийн дараа шүү дээ.
Тийм үү тийм. Та нар том чи яасан ба оюутан болсон. Болсон хизээ болсон. За гахаалдгаас чинь урагшаа чи юм нэг юм уу? Аа гэхдээ бүх юм яг тэргүүрээ баримжаад. Хамгийн бэст баримжаа. Дээ бэст баримжаа. Тэрнээсээ хойш урагшаа хойшоо 5 10 за 2 3 жил мэл гэж барьцгаа. Тэгж ярьдээс. Нөгөө хоёр илжиг байж хагаад нэг нь гадаад яваад ирсэн. Тоо парк үзээд. Бүх юм илжгээр төсөлдөг шүү. За чи яасан амар амар юм үстэй бурхан минь энэ дэлхий дээр ч юм уу илжгнээс өөр зөндөө амтан байсан юм. Тэгээ ямар нэгэн зүг яг илжг шиг бийтэй зэрэг гэсэн мөрдө хүзүүн мангар уртын анаа шиг илжг. Тэр яста амар том гүн гэдэл 15 илжг давхарцсан тийм баах гэв. Бас нэг амар илжг өн яас гэсэн мангар том соёо маяг тэ хүзүүн дэр ийм хүстэй шар унгийн гисэн яасан. Тэгээ бүх амт амар сонь амт арс яг илжг биш гэсэн мөрдө юм гавтаа дээгүүрийн ясан мөрхүүлтэй дөмбөнтөр орсон юм. Тэр нь ясан мөрхүүлтэй. Энд тэр арга шиг юм байна. Яг илжгнээс уруулаад. Манай мөөж чинь нөгөө өнгөрсөн дугаард одоо хин нөгөө ган зэрэг орсон шүү дээ. Манай нөгөө шин цагийн гөлтөр. Тэгээ шин цагийн гөлтөр багштайгаар орж ирсэн. Тэгээ баруун сайхан буу алж байгаа нөгөө оддын зэрхийг яриад. Тэ ч одоо амар олон жилийн өмнө шүү дээ. За баг 15 жилийн өмнө, 14 жилийн өмнө шүү дээ. Тэр бист дээсэн дээр орж та носоо хаста наагаад та өдөр шинэ хөөсрээ миний тарган байх үедээ өсөрсөн гинээ тэгээ баг бөөр бөөр суулт өгсөн байх. Тийм баг. Тэгээ ганцаас яг тарган байсан. Тэгээ хамгийн амрах юм чинь мөөж өгсөн бохоо өөрө хөнгөн тэгээ морин дээр ингээд эргэлцээр байгаад тэгээ сонгоцсон чинь морины цэрхэн чинь намайг зүсгүүрээ давчихсан. Тэгээ ичшүүд байгаад мөөжгээд аваад тэгэхгүй ганцаас фэлбис юм зогсчих. Тэг мэдсэн чинь хүний хүн дээр хүн барьсан морин дээр явц зогсоогоо давчихсан. Дэсний гол нь үзүүлэлт нэр гоё ах. Баяр хүргэе. Ашид ирэн зогсцээ. Тэ нөгөө морьч нөгөө ингээд том амтхан том битэм амтга динамик хөдөлгөөтэй тойрог дагуулж махгүй ингээд ихээр тэ бом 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 бор гэдэг хүний хажууд тэр морьтой дүг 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 гэж сүрнээс хань. Тэр бол амар усаа. Тэгээд яг уу ТV 8 уулын телевиз сараас тэр хийж байгаа тэр дахиад шаш хөгжөө хөгцмөл нь урлагийн шиг хорлолцсон. Үгүй орох байсан баг. Тэсээс гоё нөтөл үсэн баг. Тухайн тэгээд тэгээд циркгүй болсон шүү дээ. Тэгээд тань тийм ээ. Цирк яг уу тэгээд гол нөгөө тэр архив байна уу үзээд өөрийнх нь бичлэгийг дурсгалаа аваа гэсэн чинь нөгөө нэг төхөрөнд хэрэлдээд ажилласаа гарахтаа май дилит хийж гарцсан гэж. Өө затахтай юм байна. Байлгасан. Гоё уу. Тухайн чи фэйсбүүк мэйсбүүк байхгүй юм уу? Тэ шүү дээ. Баггүй. Тэ? Одооний ингээд нөгөө сэвэм юм байт. Одоо чинь бүхэл юм байж байгаа. Одоо бүгд цаа хадгалагдаад үлдсэн байна шүү дээ. Одоо яасан. Ухаар гаргаад ирдэм тийм шүү дээ. Ухаар гаргаад. Тэгээ харамсалтай юм гарсан. Тэ чи их гоё дугаар болчихсон байхгүй. Би чинь их чинь першигээд тухан дээр ийм одоо 4 м юм турбаа шиг юм байна шүү дээ. Тэрэн дээр нэг охин гарч. Гаргууд тэр охины дээр дахиад охин гар. Тэр хоёрыг нугарсан би ингээд тогтоож байна. Аяр ус тий. Эн дээр эвэртэй морь үү? Тэр шиг л байна. Эндигүрээ ингээд эндигүрээ үү октоод ингээд дээшээгээ тагсан дороос нь хараад ингээд. Энэ чинь үү? Энэ чинь аа. Энэ чинь хамаагүй анхаарлаа өөр юм хандвал унаа шүү. Айл охин унгаагаад өөрөө турбаанд огцуулаад турбаанд гонд зоогдоор тэгээд заваарсан юм бол. Тэр гоё дугаар өсөө бас. За Батхгийн үү энэ жил одоо гоё шин сонин кино киноны шинийг нь байна уу? Юу ахт тэгэл мөөж өгдөө чи тэгэл байнга хамт хийж байгаа ч. Тэгээ тусдаа одоо ингэ өөр баг руу орж кино маань тоглохгүй. Яг хаа тэгэл кино тоглохор бол тэгээ. Тоглоно шүү дээ тэр чи одоо энэ тийм гэрээтэйгээр ярил те. Амаагүй шүү дээ. Тоглоно тоглохгүй би бол нөхсөн шүү. Өөр гэдэггүй үү гэж те. Өөр гэдэггүй нэвтрүүлээд ажиллаад хэлсэн тэрэн дээр. Одоо танах чи ямар продакшн гэж явж байна? Амар продакшн шүү дээ тэгээ. Тийм. Тэр чи өөртөө нилээл хуваар хийнэ. А тэр нэг энэ тийм продакшн продакшн гэсэн юм бол баггүй. Тэр нэг продакшн гусмаар юм шүү. Клендер прокат продакшн. Тэр дээр биш үү? Бас нэг том аваад. Язгуур судлаач. Язгуур. Тэгээд тэгээд нэг хоорондоо ярилдээ би дараа чи дараа гэх. Аваад нэг юм болоо. А тэр дээр. Одоо манай энэ үтэгийн кино үзсэн манай бүтүүлч продюсер орсон. А за. Одоо чи брэнд. Аа чи брэнд гэдэг гой санаа гэдэг. А. Тэгээд бүтүүлч бороо яг. За юм дээр бол би яг үнсний миний дээр зурсан. Надад бороо өнгөлөөс нь кино гэдэг. За тэгээд тэгээд. Одоо нөгөө чи. Эсвэл сонсоод байсан тийм. Йоо. Аргун төсөл дээ одоо энэ үтэх гэдэг чи өндөр үү? Өнгөсөр нь зүгээр зургийн дараа гэсэн. Бодлын жүжигчд нь ямар ямар хүмүүс юм? Одоо. За манай байдал таму. Тий. За. Ахлаан тодоо байна. Тэгээд хурсэнгүн гэж өгөх. Шинэ жүжигч явах юм уу? Хурсэнгүн ч удаа бас
шинч гэдэг хаашаа. Одоо тэгэхээр залуу хүмүүс дээ. Залуу. Пауло хэрмэл зүнж хэцээд өдрөө. Оо тэгвэл кинотой авахсан. Тийм байна. 10 10 байдаг уу. Тэгээ яг нэг тэр хонцонгүй гэдэг охин маань төрсөн юм дээ да. Тэгээ нэг хэсэг пава захгүй юу. Одоо төрөөд хүүхд нөө гарантаа болно гэдэг чинь. Хүүхд нөө гарантаа болох хөвцөний процедур чинь нэг 3 жил орчим. 3 жил орчим юм байх бол үүд итерч одд. Тийм үстэ ингэж мэнгээд бас нам жанж үүсээд мүсээ. Тийм үстэ тэр чинь хэсэг киноны голоор нэг хүн машиныгаа ажилд суулгаж авч ууж гоод бас нэг тийм түүх явахаар чинь тэр үүсэний тийм уран бүтээл энэ 2 жил гараад дараа гарах болчихсон. Яа одоо хүүхд нь томорцсон гэд гайгүй гэд. Тэгээ тав. Тэгээ яг хоёр манай маскын завха, манай багш ойго. Тэгээ сүнжи сараамаараа гэл. Одоо яг хөө ингээл эргэн тойрны бүтсэн дөрүүд. Ер нь бол тэгээд нэг олон дүржсэн тийм тийм. Ер нь яг хөө нэг. Тийм нилийн нэг жолсон. Тийм ээ. Ойго, ойго ах. Тэгээл нөгөө нэг хин инх хоёр маяг гэл. Инх хоёр маяг. Тийм ээ. Олон дүржтэй. Дүржсэн АЦ гэм ба гэж юм байна. АЦ юу? Фейсбүүк хээр мэддэг. Аа тийм юм байна. Би шинэ хөдөөгөр ингээд нөгөө кино ингээд гаргадсан шүү дээ. Одоо бүтээлүүдээ гаргадсан шүү дээ. Залуучууд амин кино, амин шиг кино гэсэн. Тийм амин хөдөөнийх нь амин шиг кино нүртэй. Амар үзтээс амин. Амин кино гэсэн. Гэхдээ бүр залуучууд амар үзтээ. Гэндийн залуучууд амин шиг кино, амин шиг кино гэдэг кино. Тэгээд амин шиг кино хусаа шүү дээ. Би бол амин шиг кино юу л гоё сонирхолтой санагдтаа. Манайд гоё сэтг гоё юм. Сэтгэвтэй гоё их гоо байдаг байхгүй. Юунаас айгаа болчих вэ амин шиг кино гэдэг нэг байгаад. Өөрөө амин шиг очиж байгаа юм. Өөрөө амин шиг юм чинь ямар Ань шигэрэг араатан дээр уухгүй лээ гэл. Гоё сэтгэл уухгүй. Сэдэн мэдвэтэй нэг тийм зөв юм шиг кино бол гоё баха. Одоо тэр нөгөө ер нь залуучууд бол амар сонирхтой юм биш үү? Их үздэг л юм гэсэн. Холливуудын нэг хит хитэн тийм цуврал кинонууд байдаг ч тээ. Тийм нэг гоё. Түүхүүд нь нэг зөв зөв. Авга нөхөр хоёр. Одоо нэг нэртэй юм бүртлээсөө янз янзын түүх гарч идэг цуврал. Одоо нөгөө American Horror Movie юу вэ нэг юм байдаг ч тээ цувралууд. Ямар жанр юм? Тий, тэгэл нэг анг болгон дээр нэг юм сэдв гараад дараачих сэдв. Тэгэл яг кино шиг. Тэр цуурч нь 5 ам цуурч гэдэг. 3 цуурч гэдэг юм биш. Аа тэрнүүдээс нь амар тийм ашиг орлоготой сайн авсан юм байл шээ. Аим шиг кино сайн байдаг юм шиг. Гоё аим шиг кино Монгол юу алах. Манайх ч тийм дуу сэдв багс аим шиг кино дэр. Орон нутгийн ягаад аим шиг кино тийм сонирхт юм бол. Юус айдаг байхгүй л цааш. Тэр нэг сум аймаг юм аймагтай гэдээ айгаад ах юм байхгүй юм. Нам гум амдэрэлтэй болгоод тийм айц хүсдэг болов. Тийм ээ адреналин авахгүй. Тэгэхгүй болохоор тэр чинь нэг л тийм биш үү ойлгомжтой амдэрэл өгсөн ба наа аймаг амдэрэл гэж тийм биш үү. Тийм болов. Нэг л акшн авахгүй. 50 хүмүүс байдаг шүү. Угасаа. Угасаа юу? Өөж ингл хотод дотор гэдэг бүглэрэн дуустай тийм нэрвтж явж явж байгаа л хөдөө нэг аймагын зах руу орлоо. Бүх машинд нь мөрчлөж шээ. Тийм тийм. Бүр явхаа ойлаа. Өөр эндээс дархан оронгууд явах болчих. Тийм. Явах болчих гэхгүй. Миний бодлоо тэр хурд явахсаар хотон дуусгах явах гэж байгаа юм. Дуусгах гэдэг юм шиг. Ба тийм ээ. Дуусгах. Тэгээд тэрийг барж хүсэж байгаа гэдэг ажиг байна. Ажил мангар хурдаа. Мангар хурдаа ажиллах амжих гэдэг юм. Тэгээд метрож бариа. Тэгээд 15 км цагтаагаад хайцгаа. Манайх бол жоохон цайгаа гიშгэн шаж байгаа юм. Хам банкрэй гэдэг. Хам банкны чи харагдаад. Яваад өдөр 20 минут явчих ёсгүй. Тэгээ цаг голчихгүй. Өдөр дуусах байхгүй. Тийм. Машин уусан кайф дуусах гад. Зүгээр гээд буугаад гарч амар кайф. Тэсвэл яг бич сайгад зүр нөө хялган дотор чи ингээд би чи ингээд найсаа шингээд юм цуглуулад хүү яа гэж гүйж байгаа байхгүй. Юусан. Машинтай явъя гэхэлэр айгүй хэцүү. Машингүй явъя гэхэлэр айгүй хэцүү. Тэгэд яалтчул машин дотгаал явах гэхэлэр Засаа тэгээд буугаа байх надад ороод ингээд бүр явсан ч байхгүй явахгүй ч байхгүй. Ийм газар цаасан. Дорны дорноо явчихлаа. Би тэгж бат. Тэгэл удаа яваад байдаг бах тий. Сайн тэгээд гоо хэлгээд таас юм авах гэх нөгөө ийм пент тоглоулж байгаа юм чилээ тий юм асуухгүй. Хэлгэнтийн зардаа пент тоглоуч байна уу? Тэрэнд байгаа тэр хүн хаана байна? Сайн захиргаанаас гарч ирсэн шууд пэйж дээрээ зүгээр. Тий ерөөсөө группер шууд олчих. Группер шууд олчих. Тэр хүн хаана байна? Сайн захиргаан дээр явж ирсэн шууд хилээд хилээд. Цөөхөн хүмүүстэй болохоо. Тий. Өмнөд тэр нэг юм юу харсан шүү дээ. Нэг юу харсан шүү дээ. Архангай аймгийн зарын групп дээр биш нэг бүх аймгуудын зарын групп дээр байж байгаа байхгүй би чи. Нэг кино мэнэн асуудлаар. Тэгээс чинь Архангай зарын групп байж тэгээ би санамдгүй ороод харсан чинь Архангай зарын групп дээр Тамирын багш батаг харсан хүн байна уу гэдэг чинь доолон комент дээр тэднийхээс гарч явуулаа гэж бичсэн. Бүр тийм амар байгаад байгаа. А тэгвэл би чинь бүр аим хөгчөд байгаа юм шүү тэ. Нэг амар. Гэ одоо тэр айгу тийм гэр бүлийн их тийм харилцааг маш сайн барихгүй болоод эдэр чи одоо
энэ байдлаар бол алуулах арга байхгүй. Тэгээ ингэж болж байгаа. Тийм гоос тэр чинь. Тэрнийхээр ороод гарсан гэхэл тэрнийхээр ороод гарсан гэхэл тэгээд алуулах арга. 10 минут болсныг нь мэдчихэж байгаа шүү дээ. Юм дөхүүлж байгаа гарлаа. Үхсээ. Наадмаар болсаа тэгээд. Тийм юм барьж ороод тэгээж юмтай гарлаа гэх тэгээд баах. Нэг бодлын жоохон хэцүү юм аа. Хэцүү юм аа. Манай энэ чинь хаана юу болж байгааг нь мэддэхгүй болоод. Өө тэд нар чи их гоё юм блэ. Өө тэднийхээс тэр пенс тоглолт тэрнээс авсан шүү дээ. Өө тий гэснэ тэр пенс тоглолт чинь тэдэн төрөөр авсан гэсэн юм. Үн мөнтэй юутэй тэр. Зөв төвхтэн нөө. Тэр авчиж өгсөн. Тэгээ мөнгөө талыг нь бид нэр өгөө талыг нь дансаа шилжүүлээд мэлжиг. Бараг бүгдийг нь ярьчих гэж байна. Юу хүний хөдөлთა авалт хийсэн. Тэгвэл тэргээр мэдчихдэг. Зөв сум даяраа мэдчихдэг. Өө одоо тэр хот төдөөгөө нөгөө нэг 3 жижиг хөгжөөд тэр нөгөө сошиал юмнууд чинь нэгээд бараг бүгдийнх нь гар дөр орчих. Амар болох шүү дээ. Цармаараа тавиад ингэсэн гэсэн юм. Хоочин чинь нэг заавал моцогтлоо нөгөө төр очиж моччиж хэл өргөн мөргөн гэл тээ. Одоос тийм баах болсон. Өндөрхөө уулын орой дээр гараад сүлжээ барихад асуудалгүй. Тийм шүү дээ. За одоо энэ баруун тийш чи одоо баахан аймгийн 100 жил өттэй юм шүү. Юу битүү юм. Хин жил юм битүү юм шүү. Амар хөл ирсэн. Хамгийн баг Сүхбаатар аймаг нь 3 сум байсан, 4 сум байна лээ. Тэгээд бусдууд битүү хэл. Арханга завхан махан бол битүү. Амар хөл. Та яах юм? 100 жил мөлөөр явах юм уу гэж тийш. Үүч. Хоттоо. Хоттоо. Би бол одоо наадмын адмаар бүр хийх юм байхгүй ч гэсэн. Хийцгүрчэн. Ястаа хийцгүрэн. Оо тэгээд яах вэ? Баруу хоёрт нь бүх хараал баруу тийм уламжлал болчлоо одоо бүх хараа. Тэгээд нэг 11-нд бит найз мэт сэт хоёр ах нарын морины гадаар нэг эргүүлдэл. Аа. Тэгээд наадад орчихлоо тийм. Би одоо тэр чинь нэг оорт гол хөдөө мөдөө явж сайн өрөх гэдэг. Хэлганцад нэхгүй байгальтай газар. 10 хэдэн хоног гол байцсан чинь нэг тийм. Кайф аваад дууссан уу? Тийм хөдөө явах юм шиг сонирхолтой байхгүй шүү. Тэр явгууд өдөд явна гэж дайрдаг байхгүй. Би ч юу наадмаар туслан муслан гэж нэг бол жоохон а гэр бүлтэйгээ хөдөө гадаа гараа авчдаг хөөх. Тэгээ энэ жил бараг явахгүй байхаа. Гол ус жоохон амар аваад байгаа шүү. Бараг шууш шахах ялаа ороод байна. Хм? Бараг шууш шахах юм лээ. Харцаг ялаа ороод байна. Миний одоо нэг гоё тоглолттой кино хурцмаас гадаг. Үгүй нөгөө хурцтай юу? Хм? Үгэлтэй шүү. Тийм яа. Тийм хөө биш нэг арай нэг гоё сонирхолтой. Одоо кино захиалга хүн үгүй шүү дээ. Одоо би нэг ийм кино хэлмээр байна. Мөн түр зин ингээд тийг ихлээр ямар ч амор яг уу. Шичээш. Стил нь яг уу. Өөрөөр хэлбэл. Одоо би ингээд одоо чи над чинь санаа байна шүү дээ. Би бол найруулагч нартай ярих ёстой шүү дээ. Аа. Нэг канаар санаа байна. Гэчиний гээх үү. Муутаа бүгд чамд мөн түр хэлэх ёстой гэж үгүй нэг тийм. Тэгэхээр ямар вэ? Төлнө барин төлнө үгүй бол хуваацыг гэх юм уу? Яаж ч болох шүү дээ. Санхүүжилтийн би босох юм босох гэдэг ч юм уу тий. Зүгээр сага ярилцвал. Уггүй бол тэгэл өөрөө санхүү гаргана гэж байгаа бол зүгээр шууд цалинжуулан ч гэнэ үү. Тэгэхээр яа юм биш. Адилхан шүү дээ. Одоо жийл за мэдгүй миний хувьд мэдгүй шүү. Одоо нэг за ингэ гол дүрэн төв жүжигч бай, нэмж жүжигч юм уу? Жүжигч нь одоо нөгөө нэг юм дэлгүүрэл ангууд төр өгдөг шиг үн мүн янз янз зогоо. Янз янз зогоо. Одоо нөгөө хаяас лоо гэдэг шиг тий. Тэгээ нөгөө бас дүрдээ тохирох хүмүүс нэ хайн тий. Тэнгуү заа гэдэг нь нөгөө наймаар хийсэн шүү дээ. За тохиолын цоошлоо дээ тий. Тохиолын цоош хичнээн өдрийн зураг байгаа хичнээн сцен байна. Одоо нэг сценээр тоолдог байхгүй юу? Ерөнхийдөө үнэлэгддэг байхгүй юу? Сценийх нь. Нөгөө нэг сцен гэж чинь нэг сийн тэхгүй одоо би нэг үзэгдлээд гурвын л юм яриад өнгөрч байгаа нэг юм гарах нь ба шүү дээ. Годомжинд ингээд гол төвч байгаль хандсан. Тий. Тэгэхээр тэр чинь хичнээн сийн болж юм. Тэр мөрнөөсөө тэгэл ярилцаал. Хөрөлцөл бүх юм ингээд хашнууд нь өөр байгаа шүү дээ. Зурглаачаа сонгох юм бий. Ерөөд нэг 100 сцен байлаа гэхэд гол дүр нь хэдийн сценд байна? 100 хаан хэдэн байна гээл тэгээд 85д нь байна, 2д нь гол дүр ихээр яах вэ? Үгүй л тэгээд зарим хүмүүс төлчтэн базаа. Гол дүр нэг базаат хэд юм гэдэг ч юм. Хэдийн өгч. Тэр донджаар хэдийн өгөх вэ? Өстө хүн бүхэл өөр. Тэр донджаар. Ер нь бол бид нар чи кино уран бүтээлчд кино хийж байхдаа хоорондоо хүртэл биенийх үнэлгээ хилдэг бай. Олон нийтэд хэлж байна. Баггүй шүү. Чипс би 100,000 гэсэн. Баггүй. Одоо ингээд бид нар нэг кинод ингээд ажиллаж байхад Батгүйгийн ажиллаж байгаа ажил бүрийн үнэлгээг манай энэ кино групп төр продюсерууд гаргаж болохгүй, бид нар хилж болохгүй, бид нар асуух шаардлага байна. Яагаад вэ?
Одоо тэгэл Холливуудын кино чинь за тэр кино тоглоод гол төрөнд үлдсэн хэдэн сая доллар авсан. Тэгээ ч тэр болох. Манайх чинь ямар вэ? Манайх чинь тэгээд хүмүүстэй хоорондоо ярихтаа янз бүрээр ярилцдаг учраас тэрүүнийг нэг тийм тод болгодог юм шиг байна. Ядаргаатай бүрэн юм. Тийм шүү дээ. Тэ? Нэг хүнтэй нэг хүн өөрөөр ярьж байгаа учраас багаа багаа. Багаа багаа. Багаа шүү. Тэгээ яг тэр зохиол мохиотоос болдго юм уу? Угасаа. Тэг яг тэр хилбилцэлтэй угасаа. Тэг. Тэгээ яг зарим жүжигч яг тэр 20 30 сая төгрөг аваад тоглолцсон. Зарим нь 2 3 сая төгрөг авчиж өгөө тоглолцдог юм шиг байна. Ноцтой ярихгүй байна. Манай хоёр аа. Гэ ян зүр болохоор тэгээд амар хэцүү. Тий, барьцгүй. Одоо тий. Өстой барьцгүй. Яг нөгөө тухай тэр кино хийх гээд эхлэх өмнө яригдчихж байгаа тэр продюсер мөрдүсэр хоорондоо жүжигчсэн яг нь одоо за энэ кино мөнгө босноо бид нар мөнгө босгоод тэгээ чам мөнгө чи өгнөө мөнгө өгнөө салаач өгөө. Түрүүлээ авах юм байна. Аа гүүш цалинга авна шүү дээ. Бүтээ авна шүү дээ. Түрүүлээ авах уу? Түрүүлээ 50% авал тэгэл тэгэл тий тэгэл яг зураг авалт уусаал шууд нөгөөдхийн шууд үлдсэн мөнгө хийн. Тэгээ зураглаач чинь чир зураач чинь чир ерөөл бүгд тэгж өгнө. Тэгэл зураг авах одоо юу гэдэг нь крю мрю гэж байна. Тэг. Тэгэл яг одоо ингээд манайх чи дууных ингээд тустаа мустаа болцолтой тэгэл зураачихаас нэг зураачаа төхөрж олно. Зураглаачаа одоо ямар студ сонхын тэрийг сонгон тэгэд дууны го нэг 3 4 5 6 ч өнөө студ байна. Тэдүүсээс завтай чөлөөтэйгүүд нь хин бүүмээр дуугаа ор савн давах юм гээл тэг. Тэгэл асар олон газаас хүмүүс суулчиж байгаа байхгүй. Тийм юм. Тэг. Очиж бүгдийн өөртөө босчих гэдэг ус одоо бол яг нэг хийдэг жанраар нэг явж байна тий. Вантаж баг нэг вантаж баг зураг авах баг гэрлийн тустай тустай байна. Тэгээд гэрлийн зураг авах нь би зураг л авъя өөр ма хийхгүй гэдэг. Уусан ч бол өөрөө зураг авал өөрөө гэрлээ тарлал өөрөө монтаж хийгээл гэдэг. Өөрөө баг нүдэн тий. Тий одоо нэг хайсны юуны вичээс хайсны кинонд бол тэр тийм биш. Аа манай кино орлогоо тэгээд яг баруун жишгээр болцсон юм байна л дээ тий. Тэг ер нь бол яг хөө нэг тийм амар хоцороод байгаа юм багхгүй хөвчөөд бас зах зээл нь жижиг юм болохоор. Тэгээ. Тэгээ. Зардлаа нөхгүй болохоор яг. Харин тийм. Юунд зал тааруул авчих. Тэр юмдөө олох юм уу зардалтай ашигтай тааруул хийж байгаа юм шиг. Үсрээд 200-300 мянган үнэ гэдэг юм шиг. Тийм шүү дээ. Сая зураал 300 мянга боллоо шүү дээ. Хамгийн топ рекорд болгооч. Өмнө нөгөө Баянмацын баян баг 2-4 мянга 14 сая 15 сая. Тэгэл тийм. Арай өөр шүү дээ. Тэгвэл үзэлт нь яаж нэг 2 сая шүү дээ. Би үртлийн хоолны ном хийгээд амар хайп юм шүү дээ. Одоо ямар юм. Тэш. Тэр одоо үүнтэй ном уншаас удаг хүнд байхгүй байж. Тэ сайхан ухаан бэлмэж аав. Яг нь ном уншдаг хүмүүс гэж байгаа л да. Тэр бүр тий. Номын дөрвөн хордод номоо уншаад нэг та. Тий. Ховордож иж магддаг байх. Аа та та ялда. Одоо яа их вэ? Одоо уцчил цэнэгтэй байхад болно. Өөрөстэй юу ч хэрэггүй. Тий, уцчил цэнэгтэй. Утсчин цэнэгтэй тэгээ вайфатай газар л байж байгаа. Тэгээ төв сөрөн газар үйлчлэл тэгээ л очих гээд байна. Тэгээ л болчихно шүү. Гэр дээр сөрөн компьютер авах нь ч амар аа. Энэ бүгд юм гэрсэн. Сард 2 асаасан байж байгаа. Тэ шүү. Тэр няах гэж яах гэж асаасан юм уу тий. Тэгээд утас пад байх төлөө болчихно. Телевиз мэлүүлээс дуу гарч идэг тийм дөхөрөмж болцсон. Тий. Тий утас болж тэнд нэг дуурал байж. Ингээд бүг үнэхээр сонирхол татчих үзэхгүй бол тэгээ үзэхгүй. Цогт ингээд байжсэн ингээд манай охин дүү үсчин гэдэг юм сериал үзээд ингээд байгаад утсаа ухах юм. Чинийг үзэж байгаа юм шиг үзэж шин. Хан тий, яг тийм болчихлоо. Тэ сонсож үзсэн юм үздэг болчихсон. Тэгээ нэг тэр явж байгаа нэг тийм бодлууд нэг тийм сүртэй факт багт гаргах шиг байна. Тэр үжир өмөрөөг л яна таарцсан уу? Тий биш яна. Хүн үзэж байгаа шил утгагүй юм. Донд л явж байгаа шүү. Тий. Тий. Одоо манай залуучууд бол яг энэ хэлэхгүй байх. Зарим гайгүй л байх. Миний лав ойр толгойн хүмүүс бол энэ жоохон тийм я хайдаг уус хайдаг болчихс тээ угаасаа ингээл нэг л самарцсан юм тийм ингээл тэл ингээл утас хайдаг юм бүр ингээл рефлекс болчих. Тийм рефлекс болчих. Бүгэ тоглолт үзье юм. Дмитрик. Би өнөөдөр тэ юуныхан талбайных нь юм бол ачаа талбай харахад бол амар жижиг юм байна. Тийм. Ань тий тэгэл жижиг л бид гайхаад байгаа. Тэр жижиг талбай дээр ягаад тийм юм бэ? Яа, нацад орчих хөшөөмсөн шүү дээ. Аа. Яг тэр хэсэг чи жоохон ингээд. Аа, аргагүй аргагүй 10 ч нөгөө нэг стадион чинь тэр чигэр нөө наадмын бэлтгэл гэдэг бэлтгэл нээлтийн бэлтгэл хүү тоглох юм. Тотон програм явна шүү дээ. Тэгээ тэнд болоод байгаа байхгүй. Баян тэгэл одоо болох газар найм чичгэн болоод байгаа. Харин тийм. Тэгэл одоо өөр арга байхгүй юм чи тэгэл. Аа бид хүүгийн тоглолт нар бол амар их очих байх. Миний одоо тэгэх байх. Очих л байх. Бүгд л одоо фэйсбүүкээр хараад бид алгаад байгаа юм шүү дээ.
юу болоод байгаа юм бэ? Ер нь тийм тоглолт үзээгээд амар төдөглөхгүй байж байгаа ер нь үздэг шүү дээ. Би лав. А тэр чинь нөгөө нэг хамт үзэх крүүнүүд цохол байдаг. Төнгөч яг ингэ байж байгаа гот. Одоо шийдгүү байж байгаа яг гинт өмнө хөтөр. За маргааш бүгд хүүдий гэдэг групп групп төр. А тэгээ тэгээ. Би бол тэр талбай амар жижиг цаг. Би яг өнөөдөр талбай нь очирсан байна. Маш жижиг. Тэр гоё тэр яг тентегийн тэр хийсэн цаацуулан гоё юм биш үү? Тэр цаа биш тий. Биш юм уу? Чангилаа ингэ байна шүү дээ. Тий. Тэр голоор ингэ зам явдаг шүү. Тэг шүү. Тэр дацдаг чинь өшөө байдаг шүү. Тэм шүү дээ. Тий. Тэрний зүүн урд талд нь. Яг тэр чинь ингэ жижиг. Өө тэр талбай дээр. Тий. Чангилаагийн баруун урд талд гэсэн үг байхгүй юу? Ухаа шүү дээ бүрээ. Тэр шим тэр парк бол биш. Оо биш юм уу? Тэр та амар жижиг. Тэгээ манайх нь бүгд бүгд болж байгаа юм байна. Тэст одоо тэгэл манахас ч одоо бас. Гэхдээ тэгээ play time руу бол ихэнх нь явчихлаа шүү дээ. Play time чинь 8 дуусчихсан шүү. Аа 8 дуусгаа тийм байна. Play time гэсэн play time чинь шинэ газар болсон. Тий. Гор доктор очсон гэж. Тий шүү. Тэгээ тэгээ уснаас холдоод. Тий нөгөө хачуутаас болоод бүр нөгөө налахын гор доктор очсон. Тий. Тэр муу тэ нөгөө баахын том тороо ашиг гэдэг амар болчихсон шүү. Тийш бол ямар ч үгүй болчихсон. Үгүй зав баа. Тий. Гор доктор яа гэнэ? Тэр гордокио замын уралтаах хөстэйг сая хавар нөгөө автомашины 63 гээд юу байгаа шүү дээ нөгөө дрифт гэдсэн талбай байсан бодвол тэр мөр л жоон шороотой л ер нь дээ ер нь бол тэгэхэр шиг яа жоон нэмж борлно гэж бод харлаа гэж бодож байгаа би чи монгол шилтгэнд болдог ихт нэг очсон шүү дээ за оройхон болсон ер нь жоон бөмбөр цусан хүмүүсүүд ингээд тэг нэг юм сорон дэр гэдэг жав хүүхдүүд барилдсан юм шиг нэг тийм аймаг сорон мороо болоод унц унцсан тийм хүмүүс байгаа би ерөнхийдөө ингээ харж байгаа энэ ботон дотор байгаа тий шаратад нүрээр гараа аа энэ эвгүй хүмүүс өнө явъя гэсэн маа сорон мороо болцсон би анх тийм мөр одоо ч айгу болчих гэж байгаа шүү дээ анх нөгөө ихний нэг хоёр жил болцсон оо тэр үед чи аймар байсан гэсэн юу очихгүй юу анх сүр болчих юм болчих ингээл атсан чинь ингээл харсан чинь тайзан дээр нүс хэсгэрүүстэй хэсгэрүүсэнд мөн шараа орцсон аамар шараа алж байна тийм үнэн дээр газар мазар юм уу болоод байгаа юм энэ шараас шиас охтоо гадагч хаа гэдэг ингээл харсан үг бодол байхгүй заа байж байгаа юм одоо тэ сүүлийнхэн залуучууд гайг гоё юм гоо шал ондоо болсон үлээ олон бол чи мэл хөгжөөд тийм анх ч зүгээр рокуудын цуглаа гэдээ ойлгосон юм шиг ер нь бол метал хөгжмийн одоо юу гэдэг цуглаа маягийн стил тэг. Тэгүн гоо цааш зүгээр усан ургуулсан хүмүүс бол өөрөө рокч удаа тэнд очиад байдаг гэсэн шүү. Мэдгүй би тэгээд амар их тийм амар их нэг шороо болсон л цагаан all star-ууд нь бүгд шороо болчихсон тийм шороотой үстэй хүмүүс байад. Нилийн тийм жирэх юм байх тийм. Энэ нэг газар байна. Одоо л гоё болдгийг гэсэн. Одоо л ч мөр амар баг болсон байж. Өнгөрсөн жил мэд би очсон юм. Очсон ч үу яасч гоё. А тийм дэлт нэг нэг хамгийн гангуу хөвцөнд чигээр зугаа яах юм бэ? Тэгээд нэгдгийн хэсэгт тэр стилтэнд хэлэх хүмүүс байсан юм зүгээр. Тийм билээ. Зургнууд нь. А? Би чи хөтлөн индианы үлд мэд тусцсан тэр тусцсан хэсэг байж байсан шүү. Бараг хувцгуу сах хогтод л байсан шүү. Та яг киноныхоо нэг ганц өөр цагаа шүү. Бана төөтөө Баатар хүү ах хоёр бид нар нөгөө Баатарын номер тоглох гээд Австралид очсон байсан шүү. Нөгөө ир чин доотлын баар л тоглолтын хувц гарчаад нэг нь Чингисийн хувц нэг нь Баатарын хувц гэдэг. Хоёулын хувц хүмүүсд ууш орохгүй гэж эхлэхгүй зэн. Тгий тгээ тэгээд Австралийн баар л нөгөө чи Баатар хувц нартайгаа ороод. Тэгээ Монгол Баатар хааны ийм хааны том хувц нартайгаа. Тэгээ баард орсон нөгөө зүйл нь ваа. Тэгээд тэр хоёр зурга авахуулаад тэгсэн чинь хүмүүс мөнгө өгөөд тэр хоёр талбан бавруу шийдсэн байгаа юм шиг. Тэгээд тэр хоёр чи тэр баард ороод баахан зурга авахуулаад хитэн доллар төв үлээ. Булцсан бурцаасан сууж байгаа шүү. Тий, тоглолтын хувьцыг өмсөж орж гарч ирээд доллар олчлаа. Яг л таадар гэсэн юм шиг. Манай хувьц сүртэй шүү. Тэрний солонгосын сайн нэг нөгөө юнивэрсит байх нэг гарч Монгол Баатарын хувьцтай ингэж үгүй чи далаан усан онгоц Монгол төр солонгос гэнэ бай. Үнчид яа тийг үдсэн чи нөгөө солонгосын нөгөө мэлхий нэг усан онгоц гэдэг чинь ганц удаа нэг ялсан юм ааш. Тэрнийх нь бүх хувьц нь Монгол Баатарын хувьц болсон юм чи. Тийм үү? Тийм. Нөгөө нэг дараг маргын нөгөө одоо манай нөгөө хаануудын нөгөө бүрэл нэг юм болгоод чи. Тийм болгоод та заяа. Тэгм уу тийм сарамчтай юм төвөн болгоотой одоо юу гэсэн хүмүүс монголчууд л байдаг гэсэн юм уурж байна. Тийм. Тийм. Солонгосууд нь үнэхээр сүртэй харагдчихлаа солонгос сүндөө.
Сүртэй шаардсан. Би над бол баатар уу зүртэй харагдахгүй шээ. Тий, ханхи. А, гээ зүгээр нинжа бол цохон надад. Нинжа бол зүгээр. Яг баатаргийн хүмүүс юм. Хай энэ юу хургач юм даа гүргээд яваад байна надаа. Чилбүр аваад хааш явчих уу гэдэг. Нинжа бол цохон надад. Нинжа. Одоо мараа үнти Монголын жүжигчдээс хамгийн хэрцгий зэрэг одоо баатарын дүр тоглолцдог юм билээ. Баран дүр бүтэ болоо та. Цэ боё. Цэр болдоо. Цэр бол. Хамгийн амар Монгол Батрын зэрэгтэй яв. Өөр одоо Монгол Батрын зэрэгтэй. Бага шүү дээ. Дүнд байгаа шүү дээ. Дүнд л байгаа шүү дээ. Шил баран нэг хим баг шүү дээ. Том бид нэг театр хийх гэхээр. Өндөр төвшөө. Төвшөө. Хасар жага ах байна. Хасар жага. Тий, хасар жага төвшөн. Цэ бо. Энэ хамгийн амар цохоод байгаа нь хим баг шүү. Цэ бо байгаа шүү. Цэ бо дөр хувлаад нэр амар цохсоо. Хувлаа ан тогтход бол. Үгүй. Аа бүгд гэтэл гарсан шүү дээ. Олон уусан кино шүү дээ. Хаанхан кино, гэтэл кино гэдэг. Нөл дээр үе. Овлаан дээр нэг овлаан болсон. Тэгээд хэттийн хөлөө Казахстаны хөлөө тарах шүү дээ. Тэгээд зураг авалтна гээд. Аа Казахстаны. Харанхуугаар ингээд явж явж байгаад ингээд камер нүсээ өсөөд ирсэн. Тэр үстэй гоё. Тэр сийн гоё шүү дээ. Бүтэ гүцт үзээгүй. Өө тэгээ баатар бодлыг үл хийж болчихд юм уу? Яаж хийж болох вэ? Яаж хийж болох вэ? Тэгээ Монгол хүмүүс чинь ерөнхийдөө тэгээ нэг тийм Монгол үндэстний маягийн хувц өмсөөд морин дээр гарч гараа тэгээл ондоо болол учраас шал ондоо болол тий. Жишээ чинь анан ахтлахгүй байгаа байгаа анаах бодлоо шүү дээ. Тэгээд урамсан дээр бөөдөр гүгэдэг. Яагаад нөгөө 10 10 10 10 10. Аа тэр бая хин батагийнх чинь бас өө 9000. Тэгээд тэдний 4 5 уулаа сонцсон тийм модон дээр гүгэдэг чинь. 10 10 10 бүн тий. Тэгээд анаах байдгууд 10. Батагийнх чи 9000 нэг үстэй. Тэр чин одоо энэ манжи эсрэг 1000 шүү лөө. Тий. Сайн нөгөө хин Барса энэ төр нөгөө өрмийн төлөө аа гэх юм. Өнгөрт. Өнгөр, өнгөр. Тий. Өчдөрсөн шүү дээ. Тий. Тэр нь гарцсан байх шүү дээ, тий. Тий шүү дээ. Хин Батхааны тухай. Батхааны. Тэгээ Батхаанд нь мань нөгөө болд тоглосон. Тэгээ нөгөө яг Монголтой байлдгийн нэг хэсэг бисэн нөгөө манайхаа өөртөө ороод. Тий. Тий. Бараг хувсныхаа загварыг хачиг үйдсэн багт манайхаа өөртөө ийм загвар болж байна. Монгол баг. Гой хаач гэдэг үү? Гой. Тэгэ шүү дээ. Морин жоохон дэрс гэсэн. А тийм л хэдэн том том морин. Тий. Тэр яг бол гарсан баха. Тэрийг нь үзчихсэн. Тэр инстагийн дараа би золбоо тахтай уулзсан чинь золбоо тах бол сонил юм эс. Ингээд ирсэн нөгөө Батхан аа нөгөө хүүнээр ингээд аваа босгосон. Тэгээ тэр энэ уулын энэ. Тэгээ та нар ингээд гарч үзэж болно гэдэгсэн. Баах юм христийн гэж нөгөө шарилын юм христийн юм юутэй тийм загалмаануудтай аим уулын оройд байгаасан яг энэ дэр хүн аваа босгосон гэдэг. Тэгээ одоо Батхан маань энд байсан юм би хэдүүлээ юм өргөцөхөй хөгдүүдээгээ. Тэгээ нөгөө Барса Марса эдэн монгол жүжигчд тэгээ сүм уу архтар сүм ус өргөд тэ бодоо өргөд. Ингээл босч цас орсон гэсэн. Аа тийж юм уу? Тэ. Хоёр өдөр цас орсон гэсэн. Тийм. Тэмчээр нүцнэн жил цас ороогүй. Тэгээ тэр хүмүүсүүд нь бүр чаргаа аваад гарч ирэх хөөгтүүдээ голгуулсан гэж. Аим сони юм билий гэж. Бууж ахт нь орцсон гэсэн. Тийм. Тий ингээд бууж ахт нь бороо ингээд шивэрцээ. Тэгээл нөгөөд нь малгаалаад цас удаад бүр нэгсэн шин цас. Нөгөөд нь толгоос ихсээр гайхаад цас гэсэн бүр. Энд ингээд цас ураг амар олон жил. Бараг орж байгаа хөөгч юм шиг. Тэгээ цас үзээ тэр хүмүүсүүд нь өтгсөн чил золбод тахал тэгэл сонил юм билий гэсэн чинь гээд. Яг тэр Батхааны тэр Батхан хин хин билий нөгөө хаад энэ нөгөө Европ руу яасан юм шивс. Нэг хүний нөхрийг хөөсөрөөр замдаа ирсэн гэдэг нь яваад. Хаанхи хаамаа тэр данцж байгаад ингээд цухтагаад нөгөөд нь сүрдээ шамраа шамраад ингээд сүрдээ хатны явуулчих баг. Нэг хүн нэг хүн хаарч ингээд Европ явсараа нөгөө олоош. Нөгөөний хөөх гэх юм замдаа таарсууд бүгдийг нь хийлээ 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 тэгээ төвсөл тэр хүнээ гараад жаваад. Мух аамраа удаа баг. Тэг хүн хөөж авчаад уулс хийлээ яваад. Тэг. Тэг сонгосон юм байна. Нөгөө Чингис хааны нөгөө адуу хавьд зэргүүд мм марын алга болчихсон. Тэг хайсч дивах нөхдөд үзсэн. Эдгээр гааны наваад үлдээд шиг. Бас дараа нь байсан. Тэр кино болсон баха. Тэр Унгарын тэр кино бол нэлен дээр барсаатаа суучих та одоо нээлт нь болно ярьсан байхгүй. Тийм баха. Тэр ичсэн шүү дээ. Оо гоё юм байна лээ. Ихсэн байж шүү дээ. Яас. Тэгээ толгой тагч нөгөө усмсэл тэгээ тэрээс ойлгох байдлаа тэр чигээр дөрөөр үлдчихэж байгаа. Тий. Одоо манай цолбод ахын наадмар цагаан өгөнд явах واخо өргөрөө. Шинэ бүлэг болоо
Килендер, килендер гэдэг кино ч удаан хитэн тоглолаа. Тэгэхээр татаас тэр багт ирэв. Манай ерний өмнөх кино шүү дээ. Гэтэл бас татаас 2009 он билүү. 8 он билүү. 9 он. Ямар нэг тийм кино шүү дээ. Би ч юм тайртай. Би ч юм тайртай 2. Тайртай 2. Тэрний хараг ганц үлдсэн мемори над килендер байгаа шүү. А? Энэ чинь казак гэдэг хүмүүс тагшсан. Тэ. Мөнгөр мөрчлөө яах гэсэн чинь өнөөдөр цуглараад. Нэг гэрээ өөр хураа элдэн өнзи хилдэг хүмүүс цуглал. Цогаахны бүрээд ярьж яриад ах шиг яад гэж хэлэх бахан элдв янзын хилтэй хүмүүс зүг. Төрс өдөр бол охин төрс өдөр 100 хийчдэг юм. Тийм үү? Тий шинэ жилээр төрчөө тэгээд 2 дугаар ангид төрс өдөр 100 хийчдэг шүү дээ. Аа. Угаасаа би зам дайртай нэг нь өөрөө гэр нь 3 дахь үрдэж байгаа нэг давхарлаа орчдсон шүү дээ. Бас тэгдэв үлөө. Тэгдэв шүү дээ. Давхар нь өсөрчдөг хөхгүй. Тэг би давхар нь өсөрсөн юм чи хүүхдгийн төрс өдр өсөх юм аа тий. Энэ бол жижиг гэсэн шүү дээ. Яа тий өвөл тэмдэглэж амжаагүй байгаа зү. Давхар өөр баяр хийсэн л байж болно шүү дээ. Үрлээ. Үрлээ. Тэр ч дээ бүр амар 900 болт юм уу? Тэ шүү дээ. Тий. Эко. Тэгээ манай ангид төгссөн шүү дээ. Бүсгээ манай ангид төгссөн шүү дээ. Хитэн оных. Сүүлд яг тэр хүн чинь яг нэг Canon зүгээр энгийн хүн тоглолцгоотой гент дурлагын сурмаар санагдаад манай ангид ордог. Хажим орж ирээд зүгшний диплом авч зүгшний мэрэгч эзэмшгээд. Хитэн оных төгсөж. Мэдгүй. Тэр 80 оны кино бараг 20 тоо шахуу тоглосон гэдэг чинь 60 оных юм шиг. Тийм бахав. Тий. Тий 60 оных л багт. Их ч хитэн оных юм бэ? Дор биччихэрээ. Аа. Дор коммент дээр их чинь дэд оных шүү. Үнсэндээ тэгээ сүүлд ингээд би чинь харсан чи өө өстэй дэрсгэлж бас яг мог. Тий. Оо тий тэр чинь бүр ингээд оюутан багтын 99 он 2000 онд оюутан багтаа зүгээр аа маагаар ингээд сууж муугаад хөлмөлн байнгын ингээд ээш мэш гарсаг үү. Саг болсон. Амар эс тий. Цагаан морин бас тий айн мөд өгш юм шүү. Тий. Тий тэгээ дандаа ирүүл хоол цагаан хоол иддэг. Тий. Яг л үрдээ тэр чигээрээ л өвчл. Тий. Тийм л тий. Яраа мэрэнгээ яг л тийм. Юунд дэр үлээ нэг таарс шьд. Тэг амар тийм тань дараад дим билээ шьд. Тий. Юу вэ? Юу? Оо үлээ шьд. Үрдээ бит гэж байгаа өндөр шьд. Би тэнд зөөс кино тоглосон. Мэдхгүй. Мэдхгүй шьд. Бараг тоглоог бахаа. Бүх. Тоглоог бахаа. Нэг хоёр дээр л тоглолоо. Тий, нэг хоёр дээр л тоглосон. Хоёр дээр тоглодог үлээ тий. Хоёр дээр байга шьд. Од хий шьд байга шьд. Ээж нэг гэдэг шьд. Баяра, баяра дөө тэ. Баяра нөгөө. Баяра бага. Нөгөө нэг хайрт дурлаад өгдөг залуучин. Дэлгэрөө. Дэлгэр чи яачлаа? Бурхан болцсон. Бурхан болцсон тэ. Тэгсэн чи тэр чи яг нэг хоёрын зургийг авч яваад хөсөл өгсөн чи тэр дэлгэртээс мангар айлах хүн олсон юм шүү дээ. Тэ ёо. Тэг бутаар л даа. Тэ ёо. Хүү ши дэлгэрвэ штэ гэдэг барьж авч чаа. Тэгээр ингээд тэр нэг сууж муудыг яг тэр хэсгийг дахиж ингэж авах юм уу гэсэн чи яг ингээд эргэж харсан. Ёо дэлгэр. Тэр таарлаж авсан юм биш шүү дээ. Амар тий. Тэр дэлгэртэн тоглолтын тэр чинь нэг төвсгөлөөс олцсон юм уу? Тий, хүсэл дээр суугаад. Тий. Тий юу? А тэгээд тэр хүний бүр тоглолсон юм уу? Тий. Бүр яг вэ гэсэн. Бид нар замын үдэд явжсэн чинь. Хэн нүл нэг хөш. Замын үдэд нэг аа гэсэн. Амбиах харахгүй гэдэг. Үсүүг хамт явж шүү дээ. Гэвь яг адилхныг харахгүй гэдэг. Тгийгээ инцээгөө би хайгаад ирээгээд зам үч ойрхон хөөс нэг тэр хаана явж чин тэр хаана явж чиг уцсан уцтаад тэгээ машин дээр яваад хүрээд ирэл буулгасан жил амбих буугаад ирдэг юм шиг бүгдлээ энэ юм шиг оо хабар таньшиг сарай бүр дахиад байна гэж боддоо гэдэг юм гэдэг юм жоохон турхаа энэ яг энэ яг бүр Монгол энэ тийм хүмүүс ер нь тийм амар адилхан айдх хүмүүс гингийн таард гэвэл намайг энэ бүжиглдэг гаан очиртаа андуурдаг Заавал арай ондоо бас. Хүү андуурдаг. Наа сайн уу багшаа гэсэн нэг хөө. Сайн сайн байна уу гэсэн би. Би чи юу багш болоод авчихвал тэр их орд цэцлээд. Та нөгөө бүжгийн юм дээр үйдсэн намайг танихгүй нөө тандэр нөгөө бүжгийн бэлтгэлийгээ бид нэг ингэж ингэж хийсэн шүү дээ гэд. Аа санала. Хаа нөлөөс үйлдвэрчин дээр аа
гав очролтой амдурсан юм байна да. Намайг хамгийн гой амдуурдаг тэр бол би өөрөө шоконд орж исэн. Мөнх тэнэт байсан Эрдэнэ бол гэж үжигч бид дүндөр турха. Бал. Ийм бурцаг юм авт үстэй. Өндөр Эрдэнэ турха. Бүр турха. Бүр амар турха зөө. Битгээр бол нэр арай л өөр. Тий. Хамтад тоглолтоор явж байгаа гэсэн чинь манай анаусыг ураа ичлээ тэгээд тоглолтын анаус урчсан яагаад урчсан зорж хилээдээ салхинд нь урчсан болов юу тэр эмрэг ингээд орох гэсэн чинь нэггүй ингээд таньд хүн чиглээд хүрээд ирлээ тэгэхээр за таньд гадрахт нь одоо ороо явчихсан юу юм даа хүлээе даа гэд тэр үдээс барааны олоос л ингээд ихэл ингээд яг нэг зүжигч гэдгээр таньж юм бэ гэж бодоол за сайн уу сайн сайн явж гин сайн явж гин сайхан аварж гин сайхан аварж гин гэл тэгэл ингээд юм байрал үлзэх өдр байгаа үлцэх хөөс байхгүй үлцэх хөхтөд байгаа. Оо тоглолтонд ороагүй юм гээд. Орсон байгаа тэдний тоглолттой байсан байх шүү гэдэгсэн. Аа энэ үдгийн тоглолтонд ороагүй юм. Харин орж байгаа хаа гэдэгсэн. Аа үгүй одоо та нартай хамт явахгүй байгаа юм уу гэдэг. Аа үлцэх хөөс чинь манай хамтлаг биш шүү дээ. Тэг та андорсон байгаа гэдэг. Үгүй чи чинь өмнө үлцэх хөөдөд хамт ирэх нь үгүй юм байгаа. Гүй би ховдод анхудаа ирж байна гэсэн чинь. Үгүй тийм үү. Чи чинь өнгөд ирээд Эрдэнэ бол биш үү гэсэн байгаа. Би бүр аа яг ч чи ийшээ биш гэж орон удаа буудлыг тань өөрийгөө харлаа гэж одоо. Эрдэнэ бол гэж үү. Тэгээ тэр хүн бүр тийм амар тэнгэр газар шиг андуураад тахтай явах гэдэг. Намайг нэг нөхөр бас амар андуурсан. Бас хөдөө явжсэн чил. Хүүе сайн уу сайн гэл. За ажил дээр сайн сайн гэл. Тэгээл нэг буу хаалал гадаа тамхи хөнгөд одоо зогсчих чи. Хөөш нөгөө нэг гой үгээ хэлээд өгөөч л гэдэг. Ямар үг гэл. Яг л дээ нөгөө нэг гой үгээ нэг кинон дээр гараад идэг нэг гой үгээ хэлээд өгөөш. Ямар өгүүлээ гэлээ. Яг л энэ давааны цаан даваа маваа гэдэг. Байдаг байдаг танд. Манай байдлыг өнгөөс яг өнгөөх яг өөр хүн болсон явдал. 4-5 жилийн өмнө бид нэр байдлыг нэг юм тогтуулахаар болоод тэгээд нэг дуулах гэдэг зургийн дараа дүү. Байлаа ахрыгаа яриад энэ чи зургийн авалтын газар мазар хэлчээрэй гэдэгсэн чи. За гэдэгсэн чи. Нөгөө чи байна гэдэг ярьсан. Ингээд нөгөө зурганд орох гэж байсан. А тий. Хааны ингээд гэсэн чи. Энэ нисхийн гэр хороолт гэсэн чи байлаа. За би өөрөнд яхаар хотын төв зүвжүүлж болдгоо юм бэ гэсэн. Би өөрөнд яхаар хотын төв зүвжүүлж болдгоо юм гэсэн. Ер нь л юм гэр хороол мороолоор зүжиглээд гэдэг юм ааши яа. Нөгөө хүмүүс нэг кинон дээр бүр хотын төвд амар тоглосон шүү дээ. Хотын төв байшингийн подуулд. Байшингийн подуулд. Хотын төв тоглосон гэхдээ байшингийн подуулд. Өмгөөд ихсийн дүр тоглоулах гэж юм шүү. Аа, миний дүү чи яг зөв өндрөгөө ярьж гэнэ үү? Ахын байлаа штэ. Байлаа ахын бас өмгөөд ихс тоглох хүн мөн үү чи бас бодоор. Муу. Гэхдээ залдингийн өмгөөд ихс. Аа, тийм л ээ штэ. Тэгээ өөрөө тэгж хүлэн зөвшөөрөөд тах. За, хоёр найстаа бас гоё. Манай газар шимээс ийг гоё аяллийн багцыг гаргасан юм байлаа. Манайс хөтөлбөрийг явуулж байгаа. Эм одоо юу гэх юм. Ингээд багцаараа хоорондоо хавилдахгүй. Ингээд зүгээр гадаа аваа явах болно шүү дээ. Зүгээр. Одоо наадам болж байгаа. Тэ шүү дээ. Хон хаглах байгуу тийм ээ. Хаглаа шүү дээ. Сайхан мах, их мах гэдэг чинь заага эсдэг жанртай юм аа. Гэт хэрэгтэй. За энэ бас л ингээд ийм жижиг ус юм. Хөлбөрөөр. Тийм байна. За тэгээд Max Pro гэдэг нь бас одоо яг манисын эрүүл мэнд бол маш тохирсон юм ашигтай гэдэг хэдэн дэг юм шүү дээ. Хамгийн сайн шоколад 5 дэрбом билүү. Ашигтай бактери гол нь яг энэ Maxi Pro гэдэг энэ бүтээгдэхүүнээ бактери нь антибиотик нөхдөггүй жоох. Антибиотикс нөхдөггүй. Нөхдөггүй. Аа, нөхдөггүй. Тийм байх хэрэгтэй. Гэхдээ энийг бол шууд ингээд нөгөө газар дээр нь залгилаа уухгүй. Нэг уухтаа одоо юу тийм 25-аас 50 грамм уугаад өглөө орой өдөр хаз. Монитор ингээд залгилчихгүй. Тий, тэгж одоо хэтрхий юм шиг л байна. Анхц юм шиг уужлахгүй. Амт нь болохоор гоё тийм нөгөө нэг банантаа жимстэй баг. Би бол яг тэр нөгөө оргийн уудаг байна. Одоо манахаар яг маарцрахгүй. Нэг гоё хүмүүст уухад нэг дөхөн болгож өгөөд нэг. Тий, амт бас жаахан зүйл. Тэгээд нэг гүгд бүх тамаггүй юм уу? Тоо шүү. Би нэг ийм хөс тахааны талаар ярил болчихдог. Ууцц. Ийм нэг бас хоёр найстаа бас өгч байгаа шүү. За баярлалаа баярлалаа. Тэгээд ямар ч сорт зум болж байгаа юм чинь газар шимний шин бүтээгдэхүүн бас дэлгүүрүүд төр бол 10% багцаараа амжилттай зарж байгаа юм лээ. Тэгээд наадвараа манайхан бас гоё эстет чанартай ногоонуудаа сайн махнуудаа ажиллаад ирүүл бий сайн шүү. Личөө алаг салаад, байцааны салаад үег нэг юм шиний юм байна. Шимт нухш гинэ үү? Тий, энэ юм хэвчээ. Харагдаагүй дээ. Сармстаа улаан хэмжээний нухш гинэ. А тийм, сармстаа.
Энэ махан дээр бол алхна. Тий. Сарам сарам юм аа ууш та. Зөөц. Би бол энэгүй барыг соос муу үзчихэж байгаа. Баахан их таамцал та. Цаашаа хамгийн банк гэдэг аяас оос. Цаашаа. Ой яаж хийсэн аа ашиг болчихсон. Оп гэж хэлчихсэн. Та наад бол явуулсан. Би бол нэг хоттоо байна. Сайхан бүхөө үзээд тусам тусам дээр сайхан 2000 гаргаад. Тэгж л өмөрөх таарах юм шиг та. Харин зин жичиг тийм бол таарчлаа л да угаасаа. Яг хол явуулсан бас нэг хүүхд жоохон. Тий. Тэний дөрөв сартаа бол цутарч нь уу ядраад. Манай нэг найз их нэртигээ гуруулаа гой. Зугаалаа гэт гис юм байна л т. Зугаалаад яваад өгийн нуур дээр өгсөн гинэ. Өгийн нуур дээр очиод өгийн нуур дээр байшинд орж ир суугаад цоохон хоод идээд тэгэд ийшээгээ алхаад өгийн нуур ороод буцаад байшин дээрээ хурцрээд тэгэд үтцсэн гис. Тэгэл үтцсэн гис. За өгийн нуур нь дуусчлаа. Тэгэд эгнэр нь урдаас нь юм аас ганц хоёр үг сонссон гинэ. Хүүхдний чи тоглосон гинэ тэгэл. Аа юу их вэ? Үнэхээр хийх юм уу гээд тэгэл тэр чинь өөрөө тэгэн цонхороо өөрөө ярьж байгаа байх. Цонхороо гээ хараад тах шиг. Тэгээ мэн чиг очижээ. Юу их вэ гээ хүмүүс хараавал. Тэгэл үтцсэн шүү дээ. Тийм хүмүүс байд юм шүү. Тэгэл үтцсэн. Юу ч хурдгий. Би бас үүр цайд л агсаж байгаа юм. Мөөж хөтөр хийжээч үтцсэн шүү дээ зүгээр. Мөөдөх шүү дээ. Өөдөхгүй. Өгч шүү дээ. Тэр жил чинь хоёулаа явхдаа нөгөө шүсдэж яваад. Айл ингээд зэрэг зэрэг зогсчихвол биш энэ зам хаашаа салах юм бол гэдэг. Архан гай руу явах юм шүү. Тийм үү? Тэх баг энэ ер нь ийшээ зүг нь архан гай юу те? Архан гай. Архан гай орчлоо. Тэгээ тэгээ. Тэгэл архан гай руу яваа л шүү. Ойш. Эндээс одоо ойрхон зүйл хаашаа очихвол завхан орчих уу? Бараг орчих уу гэсэн. Зүг зүг бол зам зөв шүү. Ойл тагаа. Тэгэл. Бас тэг шиг юм гоё юм рандом хийж явах шиг гоё юм биш. Яг ч чиглэхгүйгээр Яг тийш ишигхгүйгээр. Одоо жишээл нэг газар очичоод буцахтаа нэг тийм урт хоногийн цай авчиж байгаа хөхгүй. Угаасаа очиод хотод ажил байхгүй. Тэгээд тэр хоорондоо яг нөгөө буцаж байгаа газараас газар дос өдрөнд юм нэгэл. Тэгвэл нөгөө амар гой газар ингээд зүгүй санамсргүй явж байгаа л нэг аймагын сум бумын тийшээгээ очиод тэнцэр амар гой газар байдаг гэж тэгээд очий гэдэг өнгөд. Хүний амаас сосоо шууд тэгээд шууд явж. Үгүй амар гой газар очиж байгаа хөхгүй нэрээгээсээ тий. Тэгэхээр бид нар чи яг нэг зөрөөд яг улагч харнуур гээд нэгтэн чигдэгээ туудсараан байгаа л улагч харны ур дээр очиад байхаа байж үзгээд буцаал наашаагаас дуулаан чолоогод авчиж гүрж ирээ гэхдээ ирээд хоёр өдөр амраад амарчдаг шүү дээ. Яг тийч амраагүй гэдэг ш. Тихгүүгээр ингээд буцах цаг хугацааны юм жоох урт. Яг гоё юм 50. Тэр гоё рендом хийгээ. Тэгээд дүнгүч дэр нөгөө юм яг зорж чаагүй байж байгаа санамсргүй очисан байгаль магаар дэр чим гоё. Өөх энэ зэрэг. Гоё хай газар үн тэ гээл тэгэл. Сонирхолтой бэлээ. Наадмын уртлын уртлын өдөр бүтээч зүүн зүгээр манад жигтэг хаалга өдөр хоёлаа сах хоол хийж идэе ойлээ. За тэгэл хоол идэе суужсан чинь зуртаар нэг зохиолын дуусны клип гараад хөвсөлхөд гарахгүй. За. Хөвсөл гоё байгаа даа. Өдөрт гоё байгаа даа тий. Гарах уу? Тэгээд цаа гараа гэж тэгэл гараад өгсөн хөх. Тий. Тэгээд гарч таваад буцахтаа тэгэл ийшээ чинь тэр аймаг орно гэж орно. Орё л яад гэн гоё штэ тэгээд очиад. Тэгтээ нөгөө ер нь бол одоо бас л аялдаг хүний таанд уус орхолох би бол тэнүүч штэ. Хөдөөс үстэ тэгээд ер нь гадагшаа толгойтой. Тэг. Тэгэнгүүт ер нь хүмүүс нөгөө нэг байгаа газараа өөрсдөө амар гоё чийлэх хэвээр байна. Ер нь хаач. Тий. Ямар ч хамаагүй нэг энэ нарийнхан горхины хажууд очиж тэгээд үнэхээр гоё тав тухтай гоё юм уу маа бариад амар гоё тухлаад тэгээд тэнчээс яг тэр үгүүд ичээс гоё амттай хаад хийж идээд яг тэрэндээ ингээд бүр амар гоё чийлэрчих юм бол бид нар заавал ингээд нэг тийм толгой дээрээс ус гоож идэх усан оргилуудад ор суугаад шаардлагагүй уухгүй юм чи. Ер нь бол хэдэн нэг маш их юм байна. Хөвсгөл алтаа там бог. Тий. Хайгарч туу. Тий. Оргын тоогоо. Тий. Тэгээд энэ шиг нөгөө нэг уцгийн хэлсэн байсан юм шиг тий. Тэгээд дус. Тэрнээс Монголч амар байга шүү дээ. Гайхалтай гайхалтай дураа шүү дээ. Тэгээд хүн чинь нөгөө очиод байгальтыг байхтай амар гоё тийм юма тав тухай гоё бүрдүүлээ. Тинчэнэ гоё явах юм болов. Тэгээд байгаль бол угасаал гоё шүү дээ. Ямар ч нарийн голын хажууд очисон тэрэн чинь тэгээд сайхан устай. Тэгээд байж гээд. Хаа очих газар тухай фан хүмүүстэй л явах. Тий. Миний бодлоо нэг юм таах усч тэр нэг ваа гэдэг. Тэр нэг сайхан тий. Тий. Ярддаг нэг ваа гэдэг. Сайхан хоол хийдэг ваа гэдэг. Тийм клуб байна. Тий. Тий. Хоол булаацч хийдэг хүмүүс ч байгаа гэдэг хөөхгүй хамт. Тий. За, маань нэг сайхан цөөх. Үгүй маань маань хийчих. Би хийчих гэж хэрэгэл бүр хоол нь хой бир болтой урд дуур дайрж орж ирээл. Тэгэд тэр нэг юм ажихгүй ч бас нэг хүн байдаг шүү дээ. Ер нь. Тэг ингээд харахаар. Нэг илгэр уу таваа тэхвэ цааш нэг ингээд. Аймаг байс ч угаах тэр. Юм ярьж байгаа. Тэг ингээд. Манайхаа?
Камерага ийшээ битээгээрээ ийшээ ичээрээ. Гэт ингээл юм цэвэрлээд ингээл те. Тим ажихууч олоолох батаара нэг тим байдаг хөө нэг ажихууч тэргээр юм цэвэрлээ. Тэгээд нэг тоогоо бас нэг гой зүгээр нэг үзэгч бол явдаг шүү дээ. Үнэхээр юм. Тэ ингээд нэг юм отрын сангийн ажихуу те нэг юм бие отрос нэг нөхөр ингээд. Өөрийнхөө юм хийгддэг байгаа. Тэ яг өөрийнхөө юм хийхгүй. Яг тэр хүнд энэ ч байга өөрийнхөө юм ярьж шүү дээ. Хоол өлгөөд оо баярлаа. Яг бид нэсээр дарах юм уу яаж нэг тийм найз байдаг тий гусдаг тэгэл яг юм жоох уулт муулт болоод орой морой тойроо суухаар тэрүүний яг тэр төв цэг дээр очиж суугаад ахиухан гусаа тэнцэ хэл мэл орцсан тэг өдөр нь ямар ч тийм байхгүй ингээ ганцаараа ганцаараа яг ороод алхсан юм жий ямар байд ба гол ирээд байгаа нуруу гахарах махцсан ганцаараа алхаад юугаа хийж явдгий тий ирэхгүй Тэгээгүй бол тэгээд ууж идэхгүй үлдчихээ нөгөө урчны пактийн бүгдийг нэгэд нүдэрээ ингээ бүртгээд харцсан маргааш өглөө чи өчг төр тэгээд ха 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 гэ хүн тоглоод ичдэг. Ганцаараа кафе. Тэгтээ цэвэрлдэг хүмүүс би ч бас өөрөө цэвэрлдэг тооны хүн. Тэ. Ер нь бол уут ивхнэ. Уут ер нь бол уут ивхэл цэвэрлчихэ тэгэл. Тэгэл ба энэ тэнд байгаа юм ба. Тэгээд яг ингээд нөгөө тухалтчаар нөгөө нэг тийм болчихд нь штэ. Тэгээ тухалтахгүй тул гэдэг амар гоо тухтай байхаар хамгийн түрүүнд тэгээд тэгээд нэг тухурцгаар гоё байгаахгүй гэж чинь. Тэгээд нэг хөгжим хөгжим тайл оо тэгээд байгаль цугч оройгоо шүү дээ. Сум янз. Та сайхан л ярилцлаа. Одоо бүр хөдөө гадаа явсан. Одоо тэгтээ. А энэ одоо тий. Тэр бидний 6 сарын эхний үеийн зугаалагч юу нэг гоё байдгийг шүү дээ. Гоё үнс ногоо унтсан байх тэрдхэн явчвал нөгөө хаа газрын том ялаа том хидгэн сумуул болоод нам ихэрэг чирэг үтх. Одоо наадмын үеэр ингээд хидгнүүд нь томроод үс ихтэй чи ихтэй газруудын сумуулууд нь ихсэл. 6 сарын ихэм ихэнд бол ер нь айгу баг байдаг хөхгүй. Тэр үед явчих гоё. Ядангуй нэлээд тавд найд. Жохо оройд жохон сэрхэн байгаад байдаг. Тий оройд жохон сэрхэн нэг стац. Сумуул нь баг гэдэг. Тэр сумуул ядаач бас нэг гоо тавх тухалдуул. Одоо нэг сумуул ядаач юм амар. Борохт. Өнгөстэй. Юу яа бат яа өстө кэн нөгөө нэг гаалцгай аим шиг нэр өчтэй яг тэр дөрөнгө машинтаа өмсөнтөр ингээд орсон чинь машинтаа битүү аалц хүмүүс бас амар чигтэй байсан шүү дээ би бас хинтийн дадал явсан өөх гаалц яац ийм том том хитгэн л яваад байгаа ч дээ хөхтөрөө амар тий тэгээ шүн дингээр ирэхээ зоо баг сая бид эд явах ч бас ямар тийм байхгүй сүлдэн дэр нэг сэлэнгийн шугуу руу ороход л нэг жоохон байлаа тий ш Тэний Улаанбаатар тасарч нэг хитэн шумуул өгсөн байна. Гайхс ш тийч биш гинт хотод цаснаас ороод үу юу болов? Яг үүл болсон шүү дээ. Тийм бэ бүр нисвит л орсон байл ш тий. Түү аа мод баах мод ураад байна. Хам мод ч дараа ураад байна. Олоороо зүрх. Үу тийм үү. Цасандаа дарагдаал. Зүрх тасч ороод өвөлч нөгөө нэг юм навчавч нь байхгүй бол юм хүм биш. Гарцаач тэр өдөч тэр их цагтэй. Тэгээ дийл дийлхээ байл. Тэр дийлхээ байгаал. Тэд дуу баг мод тосоочтой. Заа, сайхан ярилцлаа. Тэг хоёр найзтай бас маа TikTok дээр төрөлцөв. Сайхан муу асан. Баярлалаа. За. Сайхан нөө мукбанг стайл шүү дээ. Аа. Сайхан хоол идэл. Тий, халаал. Тий. Уянт муу болчаад тэгэл үүс. Тэр муус туу. Яг нь нэрийг хэлэхгүй гөр муулаа. Тэгээ дахиад 20 минут сунгаг өлтөх гар зөндөө байж байна. За, хоогоо шүү. Тана 2-4 хоноос давшаа идэх хоёр гэж ахсан муу л та. Тий. Муу хараад бичээ. Мичээ мичээ. Тинчэн очиж нэг хоол идсэн нөхдүүд бүгд мэдж байгаа. Аа, тэрийг ярьж ин да гэд. За энэ хоёр найзтай бас амжилт амжилт хүсье. Тэгээд гоё дэлхийд бас уран бүтээлч. Дэлхийн од болохын төлөө ерөө ёо. За баярлалаа. За хоолоор тайсан баярлалаа. Тэгээд амжилт амжилт хүсье. Тэгээд манай нэвтрүүлгийн хамтарч ажилладаг манай алтан газар ресторанны хамтаа бас баярлалаа. За мөн нэгээ газар шинэхүүдээ бас нэг нэг зохистой бас үйл бүтээлчүүд байгаад бас баярлалаа. Тэгээд манай Maxi Pro бас ирүүл мэдээг одоо маш ихтэй төвцөнд бүтээгдэхүүн дээр бас удаан гаргасан бас баярлалаа. Тэгээд дараагийн дугаар та бүхэнд гоо цай түр байлаа. За. За.